Сайн уу? За, одоо би яг ийм болсон байгаа зү. Яг жинхэнэ нохой шиг би нэг ингээл бичлэг эхлүүлэх яг ингэ явжсэн байхгүй. Тэгсэн чи яг нэг нохой шиг харагдаад яг тэгж үзүүлээ. Ингээд ингэнгүүтлээ. Ингээд тэгсэн чи яг ийм бодлоо. Гэтэ яг энэ явар зөө хар харагдаад сүүдэргүй болохоор ингээд хар харагдаж байгаа. За. Та нар нэг юм хэлээ заа. Гэт ордууд за чи өөрийнхөө ордыг заа коммент дээр бичин заа. Миний орд болохоор загас. Тэгээд өөрийнхөө ордыг коммент дээрээ бичингүүтлээ заа. Инг бичингүүтлээ заа яах вэ? Бичээд өөрийнхөө хийдэг үйлдэлийг тэгээд бичээрэй бас заяа. Гэт одоо ингээд чи загасны орд бол загас зураас татаа тэгээ өөрийнхөө яад тгийг бичээрэй. Хилэнц бол тэгээ хилэнц зураас татаа тэгээд бас бичээрэй. Тэгээд бол өөр юм бичихгүй. Тэгээд энэний дараагийн бичлэгэн дээрээ болохоор заяа. Дараагийн бичлэгэн дээр нэг жил асууна. Би биччихэлтэй та нар ямар гээд бич тэгээд та нар ямар жилтэй тэгээд бас коммент дээр бичээрэй. Энэ дээр бол жил бичихгүй ганцхан нөгөө юу өөрийнхөө ордыг бичээд тэг өөрийнхөө юу хийдгийг бичээ шүү. За тэгээд баяртай. Лайк сайн дараад өгөөрэй.